Бид хоёр энэ удаагийн бичлэг дээр 24 цаг унтахгүй байх challenge хийх гэж байна. Бид хоёр одоо нэг skin care хийх гээд нэг юм нэг ард нь яаж байгаа сонгуулдаг штэ, тэр хийх гэж байна. Let's go. Маань саяхан хөдөө яваад ирсэн болохоор энэ жоохон замраг байгаа гэсэн шүү заа юу. Тэгээ зүгээр ойлгоорой. Тэгээд энэ хоёр юм нүүр цэвэрлэгч. Энэ нөгөө хоёр нүүр цэвэрлэгч олон байгаа болохоор сонгуулж байгаа. Тэгээд энэ хуулдаг маск, энгийн маск заяа. Yes. Манай аав ээж хоёр унтаад байгаа байхгүй юу гэж байгаа шүү. Ануг сонгуулах чинь би нүдний шилээ зүүсэн. Эхлээд нүүр цэвэрлэгч. За үдсмийн ягаан дараасаа билээ. За, баруун нүд зүүнэ үү? Сонгоорой. Үдсмийн ягаан. Yes. Чи надад нөр рүү. Үгүй штэ. Дахиад би бас ахиад сонгоно. Чи сонгоно. Энээс дахиад өөр байгаа зү. Байгаа. Маскнаас. Аа. Зөндөө. За. За, хуулдаг маск сонгож. Баруун нүд зүүе юу? Маск. Би яг мэдрээд Ямар гоё. Би яг энийг сонгож байгаа, тэгээ болцоо. Тэгэхээр одоо гэгэнийг сонгуулах гэж байна. Гэрэл жоохон муу гадах. Ойлгоорой за. Нэг тод гэрэл асууж болохгүй, аав чирэг сэрэхгүй гээд. За. За. Сайн харуулаарай хүмүүст. Энийг сонго. За. Нэг жижигхэн амар. Би мэдрээд байна. Чи тэрийг л авъя гэж бодож байсан уу? Аа. Чи тэгнэ штэ гэхэд гоё санагдаад байсан. За. Хуулдаг маск. Би бас мэдрээд байна тхүү. Яа. Бид хоёр сайн нүүрээ угаачихсан, шүдээ угаачихсан, одоо маска тавьж. Нэг тийм сонио харагдаад байгаа юм. Нүүр таталтаж байгаа юм шиг. Чиний цагаан сараар гэгэн татчих гин өгсөн. Бид хоёрын тус ийм тэжээлийн ийм марал тус. Би бичлэгт хийхгүй. Анугийн хайр болоогүй. What the fuck? Алинаас нь хуулж эхэл. Чи хуулагдахгүй шүү дээ. Одоо нэмээд түргэдэг. Яасан? Одоо ингэ таслаад ингэ яваа юм. Оо. Би амар таагууд ийм маск тавьж. Оо. Энэ охин надтай хийж байгаа хүмүүс нь хийж байгаа юм дандаа анхных нь байдаг надад. За, хуулчаад болцсон. Одоо маск дээр уул. Бараг л зарчиж. Хүн мөгнөдөөс ингэж өрдөг гэж уцаад байсан юм байна. Ил жижиг өнгөтэй надад амт. Тэгэхээр бид хоёрын ус. Бид хоёр цайрах гээд би бүр бараг зорж авсан юм. Бараг зорж очиж авсан юм. Зорьсон чинь нөө цаа маск нэг бөмбөр гараад ирлээ. Юу вэ? Уулаагүй. Уулсан шүү дээ. Сайн уулахгүй юм. Гайгүй ч юм уу. За. Хамрандаа яагаад их юм түрхээд байгаа юм? Миний амар цайрах юм. Миний бараг хамгийн их борлуулсан эсэх нь хамар. Тухнаас илүү хамар борлуулсан. За яах вэ? Уулаагүй маскнууд уулуучлаа. Тэ? Уулаад идэх нац. Тас.. Окей, бид хоёр болохоор энэ юм ярилцсан. Гал тогооны өрөөнд байна. Тэгээд нөгөө нэг яс Би андуурчихсан. Тэгээд нөгөө нэг тэнтлийн өрөөнд бичлэг хийхээр аав ээжээ сэрчих гээд байгаа болохоор Анугийн аав ээжээ сэрчих гээд байгаа болохоор бид хоёр энд байна. Бид хоёр бас гялаад харагдчихвэл тос түрхээд болсон шүү за. Нөгөө цаасаа марал тос түрхээд шингэхгүй байна. Тэгээд бид хоёр ямар бичлэг хийж байгаа гэхээр бие биенийхээ гаргадаг үйлдэл таван үйлдлийг янз юм. Тэгээд дөрөв нь болохоор одоо яагаад одоо Ану ингээд ийм ингээд гигэн ийм үйлдэл гаргадаг гэнгүүт нь би яагаад тийм үйлдэл гаргадаг хэлнэ. Тэгээд намайг хэлж байхад Ану ерөөсөө ярихгүй. Тийм яагаад гэхээр бид хэлдэг байгаа байхгүй. Сая бүр гурван удаа бичлэг хийгээд зөндөө хэллээ. Тийм хэлдэг байгаа болохоор устгасан. Гэтэ яг нэг жоохон жижиг цайдаг юм хэлдэг. Яг жижиг. Жижиг юм. Жижиг. Зүгээр аа тэгсэн юм. За тэгвэл тгий гэж жижиг юм. Та жижиг юм. Жижиг байгаа юм хөлдөл шүү дээ. Аа за тэгээ тэгээ хэл болно шүү дээ. За. За хэрүүл чанар дуу хэлэхгүй болов уу? За. За. Энийг яг нэг юм хэлдэг л байгаа байхгүй. Тийм. Би юу ярихаа би ирээдүй ямар зөвөмж байгаа шүү за яаж мэднэ. Хайрлуудаа бид хоёр хайрлуудаа удаад ялсан нь ингээд Хай пуй пу. 가위바위보. 가위바위보. За зүгээр. Хайрлуудаа гур аль нь хэлэх вэ? Ус тас. Ус тас. За чи эхэл. Аа. Саяныхаа яахгүй шүү. Саяныхаа болцоо. За манай гэгээ биш үү? Маш яарав. Хурал. Хурал. Хурал хурал. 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 Байж би ч өөрөө аймар тайван байхгүй. Аймар удаан би аймар удаан. Тэгвэл ингээд хамгийн аймар яг ингээд заа. Би тэр Монголд тоглож штэ. Би цагаас хоцор штэ. Тэгвэл ингээд яг ингээд 30 минутанд 3 болгож байгаа байхгүй. 10 минутанд болоод. Би хаана юу? Гэрээс гараа. Хурлаа. Тэгээд байгаа. Би хаана юу? Гэрээс гараа байна. Хурлаа. Тэгээд хаана юу? Гэрээс гарч ийн хаана юу? Ямар удаан юм бэ гэсэн. Дахиад хаана юу? Буудлаа гэсэн чинь. Хурлаа. За одоо юм шүү. Ингээд би бол 30 минут ингээд өсөж толгой угаагаад ингээд намайг болчих жоохгүй юу. Би цаг тавьж үзсэн заяа. Тэгсэн болж байгаа байхгүй юу. Тэгсэн Ану заяа. Би өнөөдөр яг ингээд аав бид хоёр аавтай шүү. Тэг хүлээж хахад ингээд тэг лад руу залгаснаа. Нөө би танайхаар очиж би чамайг очиж аав шүү. Аль хурдлаа би одоо бараг гарч очлоо гэх тэгсэн байхгүй юу. Хурдан хугацаанд зэрэг гэх тэгэхгүй юу. Тэгэхээр би 30 минут дотор ингээд Энэ яаж унтсан байдаг. Тийм. Унтсан ч би ямар хурдан үсэж байгаа ингээд бэлэн сууж байгаа байхгүй юу. Тэгээд бэлэн болчих за ирсэн бата манай гадаа ирсэн бата гэж залгасан чинь гэрээсээ гараа уруул хөдөлгөж яагаад болохгүй. Йоо. Ану бүр 30 минут уруул хөдөлгөж айсан одоо. Болдохгүй. Тэгээ над руу залгахдаа босоод байсан багт. Тэгээ чамайг залгахдаа штэ. Би ингээд толгойгоо дахиад угаасан заяа. Хувцас өмссөн. Хувцас өмсөх гэсэн байхгүй. Тэгээ бүх юм бэлэн болж хувцас өмссөн заяа. 10 минутанд өмсөж байгаа шүү дээ. Тэгээд ингээд уруулынхаа яаж яг голоо нэг улаан юм байдаг штэ. Тэгээд түрсэн заяа. Тэгэхээр одоо хүрээнд нөгөө нэг юм улаан юм вазелин улаан вазелин ингээд түрх гээд ингээд одсон чинь алга болсон заяа. Зүгээр нэг барьжсэн юм ойрхон би түрхэж унтсаад тэгээд харсан байхгүй. Айгаа болдгоо. Тэгээ хайж хайж байгаа болсон байхгүй юу. Тэгээ 30 минут тэрийг хайгаад энэ тэрийг ингээд онгочоод ингээд үзсэн. Тэгээд тэр олоогүй тэгээд яг чи яг олоод олж байгаа чи яг залгасан байхгүй юу. Яг олсон. Тэгээд ингээд залгаад уруул яхаа олдоггүй гэсэн чинь за туул хийсэн. Тэгэнгүүт би яг өнөөдөр тэгээд яг цүнхээ буцаад өө ашгүй энэ юм байсан. Тэгсэн чинь яг миний хайж байсан газрын зүгээр л миний толины доор байсан. Би тэр харав. Тэгээд хайсаар байгаа 30 минут өнгөрсөн. 30 минут би өнөөдөр бол яг ганцхан өнөөдөр л цагтай амжих өдөр байх байсан. За за бол. Ийм олон юм ярьсан. Бас яагаад ингэж хурд хорлоо гэдэг вэ гэхээр би ингээд угаасаа би Анугийн бичлэг хийж байгаа Ануг бас аймар хурдан багтаамжинд дүүрчдэг. Тэгээд бас олон ингээд би угаасаа кадлахыг мэдж байгаа. Би өөрөө кадлна. Тэгээд тийм олон бичлэг хийгээд миний утасны багтаамж бас дүүрчүүдээ тэгээд олон бичлэг хийх төлөвлөгөөтэй болохоор ингээд чалжаа гэдэг энэ одоо ямартай бичлэг дээр өө энэ араа үгүй ингээд хэрүүл ингээд үгүй тэгээ тэгээд би за яад яад ингээд тэгэл ингээд харуулхсаар ингээд аймар удаан ингээд яаж ингээд хэлж чадахгүй хараад байна заяа. Тэгээд би ингээд ёо чи яг дотроо ёо гэж аваад ингээд тайлбарлана заяа. Тэнгүүд ингээд идэж ингээд Амт очихгүй. Ингээд суудаг заяа. Би болохоор шууд ингээд шууд толгойн зураг сайн хийждэг байхгүй юу? Энэ зүгээр шууд амтлаад байдаг байхгүй юу? Миний толгойд олон олон янзын мэдсэн байгаа шүү дээ. Голтой цай яг юуны амт вэ? Яг юуны амт вэ гэж бодсон. Зүгээр юуны амт хэлэхгүй зүгээр таалагдж байна таалагдаагүй юу гэдгийг хэлэх нь гол байхгүй юу? Хүмүүс тэр яг юу амтагдж байна гэдгийг бас хэлж бас болоод Чи байхгүй юу? яагаад намайг дүрмээ санаач тий. Би юу гэж шүү дээ. Хэрүүл үзсэн юм биш хоёр гурван үйл хийсэн шүү дээ гэж юм. Хэрүүл үзсэн юм гэл. Дүрмэн дээр чинь наан зан гэл 3 4 үйл хийсэн. За. Ойлголоо. Болчих тэр. Би болчих. Чи яар. Хэлж байгаа. Дүрмээ ерөөсөө ойлгохгүй. Үгүй би за юу. Би сая дөнгөж сая ямар ч хэрүүлийн утгатай үг хэлэхгүй бол гэд хоёулаас ярьсан мэт. Бичлэгээ ухаарах уу? Үзэх үү? Хөө юу ярьж байна? За үзчихээд ирье. За болчих. Энэ аймар хэцүү аймар муухай. Хүний ярьслаа зүгээр орооч тий. Орлоо. Яар. Нэг хүн чиний яг ийм муухай гарч байгаа чи би бүгдийг нь оруулна заяа. Оруул. За Би би хаски би хаскийгүй шүү дээ. Одоо миний Үнэнээр л байсан дээр шүү дээ. За яар. За яар гэж одоо юу гэсэн чи за одоо би заяа. Анугийн гаргадаг үйлдэл нь би шууд үзүүлчихье заяа. Би яхаараа тэгсэн. Йоо худлаа ядаач. Йоо чи юу? Йоо за арай арай. Би яхаараа тэгдий. Би яхаараа тэгдий. Йоо чи бүр ямар худлаа. Чи бичлэгээ үз. Одоо үз. Би яаснараа би яа тий. Ядаргаа тий. чинь яасан ч яадаг ядаргаа. Орохгүй бичлэг чи орохгүй. За би сая ганцхан удаа тэгээ үсттэй. Чи тэгдэж штэ. Одоо яагаад тэгдэг юм? Одоо би юу ч ярихгүй заа. Зүгээр муухай штэ. Би сая байж л та чи би байж байгаа. Яг нөгөөх нь яг миний гаргасан зан гаргаад. Би биш штэ сая. Яа, миний бүр зүрх одоо жинхэнэ уурлах гээд шүү. Аймар хурдан дөрвөн уртаа аймар ядаргаа тий. Төсчл. Манай Би хамгийн сонин нэр заяа. Би болохоор шууд Ануг ярангуут шууд хэлээд Ану болохоор бодох гээд ингээд би бичлэг зогсоогоод байгаа. Тийм. Ийм тархин ингээд за ингээд байгаад байгаа заяа дотор нь. Байхгүй байгаа. Ингээд ирэх гэж удаад байгаа байхгүй. Үгүй байхгүй байгаа даа. Арай гэж энэ доо ингээд нэг тархи оюун нэг юунаас гарч ирдэг байгаа дурсамжаас. За. Тэгэхээр манай гигэнэ би яг хичээл дээр байдаг юуны ярин заяа. Энэ бол манай гэгээнэ юу штэ. Чи юм яг хэлсэн юм болчих. Би одоо санана байж. За байж би тунта гэгэнэ штэ. Юм шижигч. Аймар шижигч. Тэр ингэ заяа. Хамгийн зүгээр ингээд зүгээр нэг чипстэй жишээ авъя. Би чипс ингээ идэхээрээ ингээ хуруугаа ингээ долоо штэ. Юм гот нэг. Йоо, ямар заваа юм бэ гэдэг заяа. Уул юм хүнд над шиг та нар чипс идснийхаа дараа хуруугаа долоод юм. Зөндөө байгаа тий. Тэ? Тэ? Тэгэл Тэнд ч тийм аалз маалнаас ингээд зүгээр ингээд аалзтай зүгээр манай гэр аалз манай гэрт аалзтай маалзтай гээд зүгээр хэлчих юм бол сонсчих юм бол за тэр айлд аалз байгаа гэж сонсчих юм бол зүгээр ингээд шийтгэл. Я би очиж чадахгүй гэж заяа. Яаж очих надаа аалзтай юм уу яамаа гэж үнэ заяа. Манай гэгээнэ бүр аймар ширэж тэгэл ингэнгүүт ингээд шоколад мөклад нэг хайлуулсан байдаг. Түрүүн бас би. Юу вэ? За миний хувьд болохоор биш үү. Би шууд хэлж байхад толгойд ороод ирдэг заяа. Би захны аа сонирмжтай биш. За. Миний бүтээл зүтгэл хийх заяа. За. За. Тэр. За. Өөрийгөө бомбилж алгаж байгаа юм байна. За яриа. Ингээд. Би шууд нүдэнд орж ирж байгаа байхгүй юу? Ингээл гэнэт гэнэт бичлэгэн дээр сонь сонь царай гаргаад байдаг за юу. Тэгэл би ингээд өөрийг нь л бодоод яа тийм тэнэг царай гаргаад байгаа юм бэ, болиоч дээ. Чамайг хасахгүй шүү гэл тэгэнгүүт яг ямар хамаатай хий авд намайг гэл. Гаргаад байсан. Тэгээ бас нэг юм нь гадуур явж байхад ингээл эргүүтэй л гэдэг за юу. Яа чи нэр намайг тосож аваарай гэл ууж. За би Яг тэр шиг үйлдэл гаргадаг. Тийм бид хоёр өөр их зодолдоод байгаа. Мэдэхгүй яагаад юм бэ? За одоо чинийх. За одоо бодноо. Үгүй яг ингэж хэлэх гээд байгаа чинь тэгээ мартуулчих. Би угаасаа юу шилэн мэдчихэв. За манай гигэнэ штэ. За штэ. Юу за юу? Манай гигэнэ аймар ааштай. За энэтэй бол зүгээр хүн болгон санал нийлнэ. Зүгээр. Юу болж байгаа юм? Би тэр зүгээр юм ярьлаа гэсэн да. За. Бас хүмүүс уулзаад авбал. Яа сая бодсон байсан юм аа. За би за 2 цаг болж байна. Бид хоёр нэг цаг юм ярьчих бараг. Би тэ нойр хүрэхгүй. Тэгээд тэр одоо нэг цаг хийсэн бичлэгээ одоо хасна шүү дээ. Part 2 болгож байгаа. Аа. За тэгтээ бид хоёр за юу яг өглөө болтол 24 цаг гэж байгаа байхгүй. Бид хоёр яг 4 юм уу 5 гэж одоо янз юм. Сөөлж байгаа. Унтахгүй байна за юу. Тэгээд 7 8 хүртэл унтахгүй байж байгаад би явах уу эсвэл унтах уу? Мэдэхгүй. Ер нь тэгэл бид хоёрын байдлаас бол нойр хүрч ивэл унтчихна даа. За бид хоёр энэ удаагийн челленж болохоор Дараа Пүдэ хоёр эгчийн санаагаас авсан байгаа шүү за юу. Ер нь санаа орж ирсэнгүй. Тийм, Дараа Пүдэ хоёр эгчийн бичлэгийг ер нь бол аягүй гоё хөгжилтэй байдаг болохоор илүү та нарт хөгжилтэй хүргэе гэж бодоод бэлдсэн байгаа. Их үздэг учраас. Энийг хараад та нар бараг мэдж байгаа та. Одоо ингэн за юу. Маа байсан юм шүү. Дуурайгаагүй шүү. Тэгээд зөөлхөн юм гэхээр энэ л ис ахгүй юу? Өөр цогцохор юм угаас олдсонгүй. Угаасаа тийшээ аваад дээр авчирна гэх юм бол ёо ёо ёо. Тийм гарын доорх материалаар. За тэгээ за юу. Яах вэ гэхээр ингээд би бид хоёр ингээд тав тав асуулт бэлдэн за юу. Толгоон дотроо. Тэгээд за жишээл ингэн за юу. Би хэдэн настайгаасаа эхэлж бүжиглж эхэлсэн бэ гэнгүүт 10 тоолно. 1 2 3 За хариулахгүй болно за юу. За 5 ч юм уу. 5 юм уу. За настайдаа чи бүжиглж эхэлсэн. Тэгээд за зөв байвал ингээд явахгүй буруу байх юм бол ингээд гарын зөв байвал би аав. Уг толгойн зөгч байгаа юм. Толгой руу нөө? За. Толгой руу зөхөн за юу. Биш ээ. Буруу байвал толгой руу зөхөн, зөв байвал яах ч вэ. За, окей. Let's go. Би чадахгүй бол асуулахгүй. За яах юм бэ? Зүгээр зүгээр. За, ингээд энийг чи бараг мэдэхгүй байж магадгүй за юу. За. Яана. Би одоо окей. Хоёулаа хэдэн настайдаа танилцаж байсан бэ? 1 10 2 10 10 4 6. Тийм. Сая техникийн асуулт. Техникийн асуулт гэнэ. Техникийн сал. Сал. Аа за. За тэгэхээр юу шүү дээ. Сая бодсон юм мартчихлаа тэгэхээр. Мм. Би шүү дээ. Хэдэн настайдаа хичээл сурч ирсэн бэ? За худлаа тоглосон юм. Би шүү дээ. Багагаа ангид байхдаа хэнтэй хамгийн их нийлдэг байсан бэ? Одоо нөгөө нэг чамтай найзлаагүй байхдаа, найзалдаггүй байхдаа. Нэгээс одоо дөрөв хүртлээ хэнтэй хамгийн их нийлж найзалдаг. Би чамайг бараг таньдаггүй байсан. Бид хоёр бараг би биенийгээ байдгийг ч мэддэггүй байсан. 2 3 Оюун цэцэг. 4 Окей. 5 Биш ээ. 5 толон дээр. Мгм. Яа. Хэн яа? Болорчин амь өслөө. Ари өслөө. Нэр тийм шүү дээ болорч. За, одоо би. Энэ бол үнэхээр амархан асуулт. За. Би. За юу. Энэ хэн ч хариулна дөө. Би ээ штэ. Хэдэн сарын хэдэнд хэдэн нас хүрэх вэ? Юу яриад. 2024 оны 10 сарын 18-ны өдөр заяа 13-аас хүрнэ. Хэдэн цагт? 10 12 цагт. Чигш чи ямар зэ. Үгүй л 12 цаг болохоор чинь л хүрнэ шүү дээ. Аа чиний ах. Одоо шүү дээ. Оо. За. За. За, миний бүр байнга хэлдэг үг. Чиний байнга хэлдэг үг хичээлд байхад Хичээл урагшаа хараач ээ. Тэрнээс өөр байхгүй. За, хичээл дээр байхгүй байхад Хичээл дээр байхгүй байхад хөөй. Хөөй. А за за. Хөөй гэдэг үг юм уу? Тий. <laughs> За. Хөөй гээл. Оо гайхалтай. Яасан. Өөр байд юм уу? Дандаа тэгж хэлдэг. Өө гайхалтай. Өө гайхалтай. Нэг тийм юм шиг. Тэгээ би миний бичлэг бол чи бичлэгийг үзвэл нэр Хоёуланд нь хэдэн хос зүйл байдаг вэ? Оо. Нэг, хоёр, гурав, дөрөв, долоо. Долоо. За, нэг нь тэр номын авчирга. Номын авчирга. Тэгээд нөгөө нэг 05-ын запас. Тэгээд нөгөө нэг хавчаар. Тэгээд Ямар хавчаар? Ийм хавчаар байдаг үстэй. Чи мартаа. Ямар хавчаар? Ийм нэг ийм нарийнхан ийм шигтгээтэй хавчаар байдаг үстэй ингээд. Аа, тэр чинь хослыг аваагүй шүү дээ. Хослоё гэж аваагүй ч байсан хослсон юмнууд нь хэлнэ шүү дээ. Оо, тэрийг хэлсэн юм уу? За яг уу. За. Ано асуу. Тэр аймар хос юм. Ятгаад. Миний хамгийн дуртай дуу 6x6. Аа? Сүүлд тийм байсан шүү дээ. Ганга. Gang B хоёрын дуу. Мөн үү? Тэр ямар нэрийг хэлтэй? Дөрөв. Baby Shark. Үгүй мэдэхгүй. Ямар ч Gang B-ийн дуу. Ер нь бол зөв. Тэргэл Гангагийн дуу. Одоо хүртэл сонсд юм уу? Үгүй би тэр нь л дуртай зөв. Зүгээр л тэр л гоё санагддаг. Яг гоё дуунууд байгаа л тий. Би тэрийг л сарыг аймар сонсдог. Бүр аймар дуртай тэр нь хуучирсан ч хамаагүй. Тэрнээс далгатлаа. Надад хайрын дуунууд аймар тэнэг cringe санагдаад байдаг. Би хайрын дуу ч гэж зүгээр л надад тэр дуу гоё санагддаг. Аймар гоё аятай. Тэгээ би үг нь аймар чиглэлсэн болохоор. За одоо өөр зүйл. Би миний хамгийн энэ яг болно. Миний хамгийн дуртай дуу чи угаасаа мэдэхгүй. А? Чи угаасаа мэдэхгүй. Миний ямар Миний хамгийн дуртай дуу. дуу? Надад 15 байли. Оо юу гэж юм? Би миний асуултад авах. Тэ өөр асуух асуулт алга. Аа, би яаж мэдэх юм бэ? Чи яаж ярьдаг юм уу? Аа. Мэдчин. Йоо. Чи бүр дуулаад байсан. Дуунаас Чи бүр дуулаад байсан шүү дээ. Үгүй, чи бүр дуулаад байсан. За, өнөөдөр XO XO. Миний hype-ны дуу. Монгол дуу биш юм уу? Монгол дуу биш шүү дээ. Би монгол дуу сонирхдаггүй шүү дээ. Оо. Нөгөө нэг би Black юу, Black ямар мэлээ? Black Swan. А, тэрийг чи дуртай, аймар дуртай дуу гэдсэн шүү дээ. Тэгээд харшин би тэрийг бодсон байхгүй. Тэгээд хар зураас дуунаас Тэр аймар дуртай байж байгаа болцсон юм аа. Тэр үед буруу ярьсан юм аа. Яг тэр EXO чинь би яаж бэ? Чи дуулаад байсан шүү дээ. Намайг ярьсан чинь чи зүгээр л EXO гэж хэлсэн бол яг л байх. Угаасаа EXO л гэдэг нэртэй байхгүй юу? EXO за цоо. EXO. Ямар зүйлэн зөгт. Чаг юм уу, хоёр цохилтыг нэмэр очих юм уу? Ингээл цогтөх. За, тэгэхээр. Үгүй, давар. Нэг цогсон бол цогсон шүү дээ. Би зөөлхөн цогсон гэстэй. Чи цогсон бол цогсох. Чиний нэг цогсны талыг нь л би цогсож шүү. Чамайг хайлж энэ намайг аймар цогт үзээ. Хөшиг авч байгаа. Би их үзэн яддаг өнгө. Аймар дур. Ногоон шар гүрд. Аа, за, мэдчихлээ. Тэр таач байгаа. Шар таац гэж угаасаа надад нэг тийм шар өнгө бүр нэг тийм би энэ манай чи мэднэ. Үнэхээр амархан. Манай эмээ, аав, ээжийн нэр нэг аав за яа. Аав чинь нэр Эрдэнэ Далай. Чи би хариулаад байна штэ. Аав чинь нэр Эрдэнэ Далай, ээж чинь нэр Болор. За. Эмээгийн чинь нэр Буянжаргал. Яг Болор чимэг. Оо. Яа, эмээ. Аав. Чи надад хэл. Аа. Ээж. За юу. Тэгээд манай аавын эгч. Эгч. Хүүтэн нэр гэл. Манай аав, эмээ. За юу. Аавын эгч. Тэгээд ээж, би энэ дөрвөн хүнийг бол чи энэ хүнийг мэдэх ёстой, манай аав эгчийг чи бараг зүгээр харсан юм шиг мэдэж байгаа. За, аав чинь нэрийг бол Бат болд. Бусдыг санахгүй. Манай ээж чам мэдэхгүй юм. Тэр тоон дээр ирэхгүй. Би мэднэ. Гэхдээ санахгүй. За, хэн юм? Манай ээжийг Үнэрмаа. Эмээг минь Дуламсүрэн. Дуламсүрэн мэдэхгүй. Дуламсүрэн, за, эмээ ч мэдэхгүй байх. Батцдаг гэж. Би мэдэхгүй. Оо, чи мэднэ штэ, би чамд бүр байнга ярьдаг. Энэ бүр өнөөдөр ч гэсэн би ярьсаар л байсан. Тэгээ мэдэхгүй байж болно за юу. Бид хоёр бол бүр байнга манай анаа тэгээд энд. Манай Бат эцэг ч гэсэн шиг. За, одоо миний Энэ бол мэдэн чи бол тань те сонсч байсан те энэнийг сонссон те. Би тэгээд нэрийг санахгүй байсан юм аа. Тий. За, одоо ингэн за юу. Яагаад бүжиглэх болсон бэ? Энэ үнэхээр амархан. Угаасаа хүн бүр л тийм л болохоор л бүжиглэдэг. Аав ээж хоёр чинь бүжиглэсэн. Бүжиглэмээ цагтад бүжиглэсэн. Онгоцны хөлөгч болох гээд бүжигчин болох гээд Онгоцны хөлөгч болоход яагаад бүжигчин болох гээд бүжиглэх гээд No. Бүх хүмүүс л тийм болохоор л бүжиглэдэг штэ. Эвсэлтэй болохоор. Юу хуцаад байгаа. Угаасаа л бүжигтэй болохоор эвсэл бүжиглэл эвсэлтэй. Үгүй. Бүжиг яагаад бүжиглэл бүжиглсэн бэ гэсэн мэт. Яагаад яагаад бүжиглэдэг болсон бэ гэсэн. Тийм. Тэгээд яагаад би яагаад бүжиглэх болсон бэ гэсэн шин. Тийм, эвсэлтэй болохоор бүжиглэх болсон юм. Үгүй, эвсэлтэй болохоор бүжиглэж эхэлсэн л гэж байхгүй юу? Аа? Би яагаад бүжиглэж эхэлсэн бэ? Яагаад? Юуны төлөө бүжиглэж эхэлсэн бэ биш ээ? Би харин чамайг юуны төлөө бүжиглэж эхэлсэн бэ гэж ойлгосон. Чи чи энэ яг ямар учраас бүжиглэж эхэлсэн бэ болсон байна шүү дээ. Гэсэн биш. Яагаад бүжиглэж эхэлсэн бэ гэж гэх юм уу? За. Үу, тагт. Я. Намайг аймар чав. Жоохон чимээгүй. За. Зүгээр ингээ авахаар ингээ булаасан болчиход байдаг. За чи авах га авах гад яа зөө. Нэлээн муухай санагдлаа наа чи надад. Тийм яадаг. Тэр яад яад яасан чи яад гэж. Юм юу? Намайг яад ингээд ингээ зүгээр ингээ авахаар ингээ булаачлаа. Үгүй чи айгу хүмүүс чинь зүгээр тэр. Чи булаах биш харан болж байна. Би болио. За дараагийн асуулт. Дараагийн бичлэг рүүгээ орцгооё. Дараагийн challenge. За бид хоёр одоо дөрөв болж байна. Бүр сайн болсон шүү дээ. Тэгээд ингээд бүр хийх юм олдохгүй яриач дуусаад ингээд нойр хүрээд унтъя гэж бодож байна. Тэгээ бид хоёр бүр амар цаг ямар ч юм ярьчих. Яасан ч нэг нэгээ ширтчих. Юм ярих юм олдохгүй байгаад би бие рүүгээ ширтсээр байгаа л. Таарчлаа. За тэгээд энэ challenge Ану бууж өгсөн. Тийм би бууж өгсөн. Миний би бүр амар ядраад. Оо хийх юм байвал бас хийчихэл байлаа л даа. Сэрүүн байх байлаа. Хийх юмгүй болчихоор чинь тэгээд бүр ядраад нуцраад шүү дээ. Хийх юм байсан бол унтахгүй байх гэсэн. Хийх юм байсангүй гэсэн. Тэгэхээр бид хоёр Fail. Fail. Чи өнөөдөр тогломоор байна уу, унтмаар байна уу? Өдрөө 13 тоглоод ямар ч хэрэг 13 таж яах вэ те? Тий. Би яс юм уу маш жижигхэн бүр дүрмээ ерөөсөө ойлгохгүй. Би за юу би сая дөнгөж яриа эхлээгүй байх би сая хэлсэн. Туслаагүй. За яриа. Тэгж боддог заяа. Чи угаасаа Тав юм уу? Таван настай чи. Оо тэрийг хэлсэн юм уу?